За та бүхэнд өдрийн мэндийг хүргэе. Тийм ээ. Хүүхэд наснд хүргэж өгдөг галт тэрэг байхгүй. Хэрвээ байдаг бол хүмүүхэн сунхах. За тэгэхээр ийм сайхан хүүхдийн сайхан дуугаар энэ өдрийнхөө хичээлийг эхлүүлж байна. За хичээл эхлэхийн өмнө өгсөн та бүхэнд хүүхэд наснд хүргэж өгдөг галт тэрэг хэрвээ байдаг бол хүмүүхэн сундаа гэж хаяа би боддог юм гэсэн энэ бадгийг орчуулад коммент хэсгээр бичээрэй гэж өгсөн даалгавар өгч байна. За яагаад ингэж байгаа юм гэхээр өнөөдрийн хичээл бол second conditional буюу 2 дугаар төрлийн болцол төгөлбөрийн тухай. 2 дугаар төрлийн болцол төгөлбөрийг ойлгож мэдэх ийм хичээл байгаамаа. За дахиад хэлэхэд хүүхэд наснд хүргэж өгдөг галт тэрэг хэрвээ байдаг бол хүн бүхэн сундаа гэж хаяа би боддог юмаа гэсэн энэ бадгийг өөрсдийнхөө бичээд багш руугаа явуулаарай. За ингээд хичээлдээ орцгоё. Хамгийн сүүлд нь энэ дууг багш та бүхэнд орчуулж, за ийм юугаар хэлбэрээр орчуулах юм байна, ийм учир утгатай юм байна гэдгийг тайлбар болгож та бүхэндээ хэлэх юм аамаа. 2 дугаар төрлийн болцол төгөлбөр. Өмнөх хичээлээр бид нар the first condition буюу 1 дугаар төрлийн болцол төгөлбөрийг үтсэн байгаа. Өнөөдөр 20 дугаар төрлийн болцол төгөлбөр хэрхэн үүсэх, өгүүлбэрт яаж байрлах, 5 хэлбэр дээр яаж орох, мөн нөгөө үүсгэсэн 3 хэлбэр дээр хэрхэн орох вэ гэдэг ийм хичээлээ өгсөн та бүхэнд зааж өгөхөөр бэлтгэлээ. За 20 дугаар төрлийн болцол төгөлбөрийг үүсгэх гол багшийн өгүүлбэрийн цагийг бүгдээ мэдэж авъя. Гол өгүүлбэр нь future simple in the past tense. Future simple in the past tense. Гişүү өгүүлбэр нь болохоор past simple. За хоёр өгүүлбэр хоорондоо мэдээж хийх гэсэн холбоосоор холбогдно. За тэгэхээр гол өгүүлбэр нь future simple in the past tense байх юм байна. If-тэй буюу гişүү өгүүлбэр нь past simple tense байна гэсэн үг. За тэгээд энэ 20 дугаар төрлийн болцол өгүүлбэр нь болохоор яг тэр өгүүлэх хүн нь бодит бус үйл явдал буюу ирээдүйд биелэх боломж маш бага. Мөн биелэх ямар ч боломжгүй ийм үйл явдлын тухай илэрхийлэхтэй, ийм зүйлийн тухай илэрхийлэхтэй 20 дугаар төрлийн болцол төгөлбөрийг хэрэгэлдэг байна. За тэгэхээр 2 дугаар төрлийн болцол төгөлбөр нь одоо үйл явдлын өгүүлэх хүн нь одоо биелэх боломж байхгүй, биелэх боломж байгаа ч гэсэн одоо маш бага, том бага одоо ийм зүйлийн тухай ярихдаа хэрэглэгдэнэ гэдгийг одоо ийм future simple in the past tense гол өгүүлбэрийг бичдэг юм байна. Хэрэглэдэг юм байна. Гişүү өгүүлбэр дээр болохоор past simple tense гэдэг юм байна. Ингээд жишээн дээр бүгдээ аваад үзээ. Жишээн дээр авч үзэхэд илүү ойлгомжтой болоо авчин. Багш та бүхэн тайлбарыг орчуулгатаа хийгээ авчаа. За ингээд хамтарч нэг өгүүлбэр орчуулъя бас. Хэрвээ
үнсэлд цасан ширхэг байвал би чам руу цасан шуурга илгээх байсан. Дахиад сонсороо бүгдээ хамтарч хичээлээ. Хэрвээ үнсэлд цасан ширхэг байсан бол би чам руу цасан шуурга илгээх байсан. За гол өгүүлбэр нь future simple in the past tense дээр бичигдэнэ. Гишүүн өгүүлбэр нь past simple tense дээр бичигдэнэ. За тэгэхээр гол өгүүлбэрээс эхлүүлээд бүгдээ орчуулж үзье. Future simple in the past tense гэж байна. За future simple in the past tense-ийн томьёог нь бүгдээ эргэн санацгаая. Томьёо нь would plus verb. Өөрөлдөл would-ийн араас үйлг орно гэсэн. Past simple tense-ийн томьёо нь subject plus verb regular verb irregular verb гэсэн ийм томьёогоор гол багш өгүүлбэр нь үүсдэг байна. За ингээд нөгөө өгүүлбэртээ орцгоё бүгдээ. Дахиад хэлэхэд цасан ширхэг хэрвээ үнсэлд цасан ширхэг байсан бол би чам руу цасан шуурга илгээх байсан. За гол өгүүлбэр нь мэдээж би чам руу цасан шуурга илгээх байсан гэсэн юм өгүүлбэр байгаа. За тэгвэл одоо энэ томьёонд орлуулад гол өгүүлбэрээ бүгдээ гаргаж ирэх гэж байна. За эхэлцгээе. I would would-аас үйл үнэ гарч ирнэ. I would send гэсэн юм гарч ирнэ. I would send чам руу you snowstorm гэж цасан шуурга гэсэн үг. I would send you a snowstorm. За одоо гişүү үйлбэр нь if гэсэн холбоостой гişүү үйлбэр орж иж байна. If за одоо үнсэлд цасан ширхэг байсан бол гэсэн үйлбэр гарч иж байна. If a kiss за энэ чинь үнсэлд гэдэг нь ганц тоон дээр тэгээд дээр нь it очроос was авах хэрэгтэй. Гэхдээ нөгөө боцолт үйлбэр дээр дандаа kiss нь were болж явдаг. Биш kiss нь нөгөө was were дандаа were. Цасан ширхэг гэж хэлвэл snow flake гэж хэлдэг. Snowflake. За уншиж бүгдээ. I would send you a snowstorm if a kiss were a snowflake. Орчуулбал үнсэлд цасан ширхэг байсан бол би чам руу цасан шуурга илгээх байсан гэж. Одоо өөрөлдөл орчуулгахдаа яаж орчуулагдаж байгаа юм бэ гэхээр үнсэлд цасан ширхэг байсан бол би чам руу цасан шуурга илгээх байсан. За гол үйлбэр маань гişүү үйлбэртэй ингэж орчуулагдаж байна. За ингээд батлах хэлбэр дээр өгшин та бүхэнд жишээ авлаа. За одоо нөгөө 5 хэлбэрийнхээ дагуу бид нар өгүүлбэрээ үзээд явчлаа. За тэгээд хичээлийн эхний өдрөөс л та бүхэнд зөвлөгөө өгчээсэн хэрвээ одоо англи хэлийг сайн сурья гэвэл багшаараа заалгаад эсвэл өөрөө найдвартай зөв өгүүлбэр аваад тэр өгүүлбэрийг өөрийн болгож ойлгосныхаа дараа тэр өгүүлбэр дотор байгаа үгнүүдийг солиод олон мянган өгүүлбэр хэлж бичиж өөртөө ашиглал одоо өөрөөхөө дадлагжуулснаар та бүхний нөгөө амны хайрцаг, англи сэтгэлгээ цаашлаад одоо англиас сайн сурахад нэлээд их давуу тал ач бүгдэл болдго юм аа гэдэг чинь та бүхэн сануулж ирсэн. Одоо энийг огшин дахиад сануулъя. За ингээд батлах хэлбэр дээр өгүүлбэр хэлээ. Одоо бүгдээ үгүйсгье. Хэрвээ би чи байсан бол хэрвээ би чиний оронд байсан бол гэсэн үг. Хэрвээ би чи байсан бол Солонгос явахгүй байх байсан. За гол өгүүлбэр маань future simple in the past tense рүү чигдэнэ. Энэ тохиолдолд гол өгүүлбэр би Солонгост явахгүй байх байсан гэсэн юм болоо учраас одоо бүгдээ хамтарч хий. I would.
За үүсгэж байгаа учраас нөө not гэсэн үг маань орж ирнэ. Товчлогдоод wouldn't. I wouldn't go to. I wouldn't go to Korea. Солонгос руу. За гişүү хэлбэр орж ирж байна. If I за was байх ёстой. Гэхдээ энэ өндөр were байдаг. За энэ багш яагаад гэдэг нь тайлбарлсан байгаа. If I were за чиний оронд гэдэг юм бүлрэг бичүүлсэн. Instead of you. За багш. I wouldn't go to Korea if I were instead of you гэж. Орчуулбал би чиний оронд байсан бол I wouldn't go to Korea. Би Япон руу, би Солонгос руу явахгүй байх байсан. За. Энэ өгүүлбэр минь яаж орчуулж байгаа юм гэхээр би чиний оронд байсан бол Солонгос руу явахгүй байх байсан. За нашилгаа бүтрээ сайн мэдж байгаа. Хэрвээ би чиний оронд байсан бол Солонгос руу явахгүй байх байсан гэсэн ийм үгээр орчиж байна. Дээдл нь баталсан учраас тийм юм байсан бол тэх байсан. Өмсөлт цасан ширхэг байсан бол би чам руу цасан шуурга илгээх байсан гэсэн ийм батлах хэлбэр, үгүйсгэх хэлбэр хоёрыг гаргаж орчуулж тайлбарлаж өглөө. За одоо 3 дугаар нь болохоор нөгөө ерөнхий асуулт байгаа. General question. За general question дээр бүгдээ өгүүлбэр авч үзье. Хэрвээ чамд $50,000 байсан бол чи шилтгэн худалдаж авах байсан уу гэсэн үгээрийг хамтарч орчуулъя. Дахиад сонсъё. Хэрвээ чамд $50,000 байсан бол чи шилтгэн худалдаж авах байсан уу? За эхлэе. Асууж байгаа учраас өнөө would гэсэн үслэг маань урдаа гарлаа. Would you buy шилтгэн гэж хэлвэл a castle. За ингээд гол хэлбэр нь гараад ирж байгаа. Would you buy a castle? Одоо гişүү хэлбэр нь орж ирнэ. Гişүү хэлбэр маань if гэсэн холбоос өгтэй. If you за тэгээд if яраас past simple tense орох учраас нөгөө have гэсэн үслэг маань had орж ирж байгаа. If you had $50 million Would you buy a castle if you had $50 million? Орчуулбал чамд 50 сая million гэдэг нь одоо сая тийм ээ. За $50 сая байсан бол чамд $50 сая байсан бол чи шилтгэн худалдаж авах байсан уу гэж. За орчуулбал асууж байна. Сам бол хэ байсан уу? Асууж байгаа учраас хэрвээ чамд $50 сая байсан бол шилтгэн худалдаж авах байсан уу? За ингэж орчуулагдана гэдэг хэлээд байгаа. За ингэж дөрөвдүгürt нь болохоор ялгах асуултан дээр жишээ авах хэрэгтэй доо. Чи миний оронд байсан бол сурах байсан уу эсвэл ажиллах байсан уу гэдэг өгүүлбэр өгчүүлж үзье. Өөрөлдөл би чи байсан бол сурах байсан уу ажиллах байсан уу? Сурах байсан юм уу ажиллах байсан юм уу гэж хэлвэл would you сурах байсан уу ажиллах байсан уу? Would you study or ажиллах гэж хэлвэл work if I were you. За ингэж орчиж байна. Үшээ.
Would you study or work if I were you? Орчуулбал би чи байсан бол сурах байсан уу? Эсвэл ажиллах байсан уу гэж. За. За тэгвэл орчуулж үзье. Орчуулгаа бичиг өдрөө. Хэрвээ би чи байсан бол сан бол. Энэ одоо батлах хэлбэр дээр сан бол гэж гарч ирж байна. Энэ өндөр бас сан бол гэж гарч ирж байна. Өөрөөр гişүү хэлбэр нь ингэж орчуулагдаад байна. Сан бол мөн ялгаа авахгүй хэ байсан уу? Сурах байсан уу? Ажиллах байсан уу гэж ингэж орчуулж байна. Would you study or work if I were you? Хэрвээ би чи байсан бол сурах байсан уу? Ажиллах байсан уу? За ингээд positive, negative, general, disjunctive question гэсэн ийм дөрвөн хэлбэрийг үүсгэлээ. За одоо тусгай асуулт асууж үзье. Чамд шидэт саваа байсан бол юу хийх байсан бэ? Чамд шидэт саваа байсан бол юу хийх байсан бэ? Чи, тийм ээ? За чи юу хийх байсан бэ гэдэг чинь гол үлрэж орж иж байна. What would. За яг would орж байгаа мэт мэдээж гол үлрэн future simple-ийн past tense байгаа. Томьёо would plus verb учраас would гэсэн туслах үлрэн would байгаа учраас would-ыг авч байна. What would you do? What would you do гэдэг чи яах байсан бэ? Чи юу хийх байсан бэ? За одоо гişүү хэлбэр орж ирнэ. If you had. За шидэт саваа. Шидэт гэж хэлвэл magic саваа модыг stick гэж хэлнэ. Stick саваа мод гэсэн үг. За уншаа. What would you do if you had a magic stick? Орчуулбал чамд шидэт саваа байсан бол шидэт саваа мод байсан бол чи юу хийх байсан бэ? За энэ өгүүлбэр хэрхэн орчуулагдсан бэ гэдэг бүгдээрээ харъя. Чамд саваа мод шидэт одоо мод шидэт саваа байсан бол сан бол тийм ээ. Чамд шидэт саваа байсан бол гол өгүүлбэр нь чи юу хийх байсан бэ? Өөрөлдөл Монгол ийм орчуулагтай ийм хүчтэй өгүүлбэрийг англи хэлнээ ингэж орчуулдаг юм байна. Өөрөлдөл 2 дугаар төрлийн болцол өгүүлбэрээр орчуулах юм байна гэдэг бүгдээ сайн мэдээд аваарай. За ингээд 5 хэлбэрээ бүгдээ гаргалаа. Нэгдүгээрх нь passive form, negative form, general question, disjunctive question, special question. За энэ 5 хэлбэр. За ингээд энэ өгүүлбэрүүд маань яг яаж үүссэн бэ гэдгийг бүгдээ нэг харъя. Хэрвээ үнсэлд цасан ширхэг байсан бол би чам руу цасан шуурга илгээх байсан. Гол өгүүлбэр нь would send. I would send гэдэг нь би илгээх байсан. За гişүү өгүүлбэр нь kids were. Үнсэлд байсан бол гэсэн ийм үгээр орж ирж байна. За үгүйсгч нь. Үгүйсгтэр мөн ялгаа авахгүй. Would not буюу wouldn't go. Би Солонгос явахгүй байх байсан. If I were. I were. Гişүү өгүүлбэр маань ингэж үсэж байна. If яраас орсон гişүү өгүүлбэр маань. За. Асууя. Асуусан хэлбэр дээр яг хоёр төр мэдээж ерөнхий асуулт нь туслах уулуур эхэлдэг учраас would гэсэн туслах уулуур эхэлж байгаа. Would you buy a castle if you had? Had гэдэг дээр хараараа have гэсэн to have нь past simple tense болохоор had болж байгаа юм байна гэдэг хараад аваараа. Disjunctive буюу тусгай асуултан дээр мөн ялгаа авахгүй. Would you study or work if I were? гэж ингэж орж ирсэн байна. За what would you do? Тусгай асуултан дээр бас ялгаа авахгүй. Would
do буюу would plus verb гэсэн гол өгүүлбэр маань future simple in the past tense тенсэр үүссэн бол гишүүн өгүүлбэр маань past simple тенсэр үүссэн байна гэдэг бүгдээ сайн анхаарад мэдээд аваарай. What would you do if you had a magic stick гэж байна. За. Ингээд 5 хэлбэр дээр second condition буюу 2 дугаар төрлийн болцол хэлбэр хэрхэн үүссэн бэ гэдэг юм өгүүлбэр дээр жишээ авлаа. Тэгэхээр нөгөө юу нэг үйл явдлын өгүүлэх үнэ нь одоо бодит бус үйл явдал. Жишээлбэл одоо энд өмсөлт бол цасан ширхэг байх тохиолдол байхгүй. Өөрөөр хэлбэл хийсвэрээ бодоод байгаа. За одоо хэн нэгэн хүний оронд өөрсдөө одоо орж тэр хуурч болохгүй учраас одоо би чиний оронд байсан бол гэдэг нь бас хийсвэр сэтгэлгээг харуулж байна. За энэ хэрвээ чамд одоо 50 сая доллар байвал за бас байх магадлал байгаа. Гэхдээ маш бага гэсэн утгаар энэ орж ирж байна. Биелэх боломж том бага. Биелэж бас болно. Гэхдээ боломж нь маш бага. За энэ бас ялгаа авахгүй. Хэрвээ би чи байсан бол одоо хэн нэгэн хүний оронд би шууд очих боломжгүй учраас хийсвэрлэж одоо боломжгүй зүйлийг энэ second condition дээр илэрхийлдэг юм байна. Одоо өөрөөр хэлбэл одоогийн нөхцөл байдлаас эсрэгээр нь одоо хүсэн бодох ийм тохиолдолд энэ 2 дугаар төлөв болцлогоор хэрэглэгддэг юм байна гэдэг энэ өгүүлбэр дээрээс бүгдээ хараад аваарай. За энэ дээр бас ялгаа авахгүй. Шидэт тайг, шидэт саваа мод одоо бол байхгүй үлгэртэйдэг. Яг бодит амьдрал дээр байдаггүй учраас хийсвэрлэн бодож байгаа. За тэгээд одоогийн нөхцөл байдлаас эсрэгээр нь хүсэн бодож байгаа гэсэн ийм санааг энэ өгүүлбэр дээр харуулж байна. Чамд одоо шидэт тийм саваа байсан бол чи юу хийх байсан бэ гэсэн ийм өгүүлбэрийг what would you do if you had a magic stick гэх ингэж гаргасан байна. За ингээд 5 хэлбэр дээр өгүүлбэртэй бүгдээ авч үзлээ. За одоо өгүүлсэн хэлбэрүүдийг бүгдээ ажиллая. Түрүүн 1 дугаар төрлийн болцсон хэлбэр яаж та бид нар гол өгүүлбэрийг үүсгээд гишүүн өгүүлбэрийг үүсгээд мөн 2 гол ба гишүүн өгүүлбэр хоёулыг үүсгэж жишээ авч ярьж байсан. Мөн 2 дугаар төлөв болсон хэлбэр дээр үннийг хэлэхгүй байх байсан. Хэрвээ би түүнтэй уулзсан бол үннийг хэлэхгүй байх байсан. Тэгэхээр одоо энэ одоо юу гэдэг 2 дугаар төрлийн болцолт өгүүлбэр дээр жишээ дээр үзлэхэд одоо магадгүй нас орсон хүний тухай ярьж болно шүү дээ. Одоо үннийг мэдэхгүй саргаад одоо нас орсон байна. Чиний зүв байна. Хэрвээ одоо юутай би түүнтэй уулзсан бол үннийг би бас л хэлэхгүй байх байсан гэсэн ийм нэлээд ноцтой маягийн өгүүлбэрийг бүгдээ орчуулж үзье. За би үннийг хэлэхгүй байх байсан. Үүс чинь гол өгүүлбэр нь. Тэгэхээр I wouldn't tell the truth. Үнэн. I wouldn't tell the truth if I met. Яг met гэж юм тэр гол өгүүлбэр нь past simple tense хэрэгжигдэнэ. If I met him. За энэ дээрс бүгд юунд дээр анхаарал хандуулах хэрэгтэй юм гэхээр гол өгүүлбэр нь өгөөсгөгдсөн байна. I wouldn't tell би хэлэхгүй байх байсан. Түүнтэй уулзсан бол. За тэгвэл энэ өгүүлбэр яаж гарч байгаа юм гэхээр би түүнтэй уулзсан бол үнэнийг хэлэхгүй байх байсан. Ихгүй байх байсан гэж. За эсрэгээр нь баталж болно шүү дээ. Би түүнтэй уулзсан бол үнэнийг хэлэх байсан. Сам бол хэ байсан буюу I would tell the truth if I met him. Гол өгүүлбэрийг үүсгэсэн юм жишээг авч үзлээ. Одоо бүгдээ гишүүн өгүүлбэрийг үүсгэсэн жишээг авч үзье. Гишүүн өгүүлбэрийг өгөөсгсөн жишээ.
За энэ дээр нохоонд хатгуулсан хүний тухай бүдрэ бичээд хэрвээ би нохоонд хатгуулаагүй байсан бол тэмцээнд оролцох байсан гэж хэлээ. За би тэмцээнд оролцох байсан. За тэгвэл юу гэж хэлэх вэ? I would take part in the competition. 자, I would take part in the competition гэдэг нь би тэмцээнд take part гэдэг нь оролцох гэсэн үг. Take part in the competition гэдэг нь тэмцээнд оролцох. Тэмцээнд оролцох гэсэн. If хэрвээ за одоо нохоонд хазуулаа гэсэн бол I weren't beaten by a dog. I would take part in the competition if I weren't beaten by a dog. За энэ дээр юу гарч байгаа вэ гэхээр нөгөө the passive fast simple tense гарч байгаа. Өөрөлдөө fast simple tense, passive fast simple tense хоёр маань юуны зарчмын үед адилхан гэж бас юунд үзсэн байж байгаа. Үйл явдал нь орчуулгын хэрэглэдэг төгсүүд нь адилхан гэж. За тэгвэл одоо энэ дээр яаж байгаа юм гэхээр хазах гэдэг үгийг би хийгээгүй, нохоо хийсэн. Хазах гэдэг үгийг би бусдаар хэлсэн учраас the passive fast simple tense-ийн юугаар үүссэн байна? Томьёогоор үүссэн байна гэдэг дээр хараад аваарай. За тэгээд энэ өгүүлбэр дээр бүдрээ юун дээр онцгойлон анхаарах хэрэгтэй юм бэ гэхээр гишүүн өгүүлбэр нь үгсгэгдэж байгаа. Хэрвээ би нохоонд хазуулаагүй байсан бол тэмцээнд оролцох байхсан. За тэгвэл энэ өгүүлбэр Монгол хэлнийг яаж орчуулагдсан бэ гэдэг дээр харъя. Хэрвээ би нохоонд хазуулаагүй байсан бол буюу аагүй байсан бол аагүй байсан бол тэмцээнд оролцох байсан. Байсан. За ингэж орчиж байгаа. За ингэж өгүүлсэн хэлбэр дээр гол өгүүлбэрийг өгүүлсэж жишээ авлаа. Мөн гишүүн өгүүлбэрийг өгүүлсэж жишээ авлаа. Одоо бүдрээ гол өгүүлбэр, гишүүн өгүүлбэр хоёулаа өгүүлсэн тохиолдолд одоо яаж өгүүлбэр бүтэх вэ гэдэг юм жишээ авъя. За ямар ч хэлэх вэ гэвэл бүдрээ хамтарч хичүүлээ. Миний аав энэ компанид ажилдаггүй байсан бол миний аав энэ компанид ажилдаггүй байсан бол бид нар байргүй байх байсан гэсэн ийм үгсийг хамтарч орчуулъя. За биднэрт байр байхгүй байсан буюу бид нар байргүй байх байсан гэж хэлвэл we үгсэж байгаа учраас бид нар байргүй байх байсан. We wouldn't have гэдэг байхгүй байх байсан. За юу байхгүй байгаа юм гэхээр an apartment байр. We wouldn't have an apartment. За одоо гişүүд нь орчиж байна. If my dad за fast simple tense үүсгэхээр did гэсэн туслан хөлбөөрөөс not ороод үгс товчлолтохоор дэдэнд болно. Didn't work for this company. За we wouldn't have an apartment if my dad didn't work for this company. За энэ дэр орчуулъя. Миний аав энэ компанид ажилдаггүй байсан бол миний аав энэ компанид ажилдаггүй байсан бол хэрвээ шүү дээ тийм ээ ажилдаггүй байсан бол
бид нар байргүй байх байсан гэж. За дахиад орчуулга бүгдээ бичээ. Энэ үгээр хэрхэн орчуулагдах вэ? Миний аав энэ компанид ажилдаггүй байсан бол бид нар байргүй байх байсан. За энэ дэр байх байсан. За юм орчих. Манай аав энэ компанид ажилладаггүй байсан бол бид нар байргүй байх байсан. За энэ өгүүлбэр маань ямар учиртай энэ самбарт өрчөж байгаа вэ гэхээр эхнийх нь болохоор гол өгүүлбэрийг үүсгэсэн жишээ өгсөн. Дараач дээр нь гишүүн өгүүлбэрийг үүсгэсэн жишээсэн. За гуравт дээр нь болохоор яаж юм бэ? Хоёр өгүүлбэр хоёулаа үүсгэсэн. Өөрөөр хэлбэл гишүүн өгүүлбэр болох didn't work үүсгэсэн байна. Гол өгүүлбэр болох wouldn't have үүсгэсэн байна. Энийг хараад өөрөөр хэлбэл гол өгүүлбэр, гишүүн өгүүлбэр хоёр хоёулаа үүсгэсэнтэйг бас анхаарад мэдээд аваарай. За ингээд second condition дээр багш та бүхэнд үүсэл нь одоо өөрөлд гол өгүүлбэр, гишүүн өгүүлбэр хоёр яаж үүсэх вэ? Ямар цаг байх вэ? Мөн 5 хэлбэрийн дээр одоо жишээ яаж үүсэх вэ? Мөн өгүүлсэн 3 янзын хэлбэрийг та бүхэнд зааж тайлбарлаж өглөө. Ингээд хийсвэр зүйлийн тухай өгүүлдэг. Үйл явдлын бодит биш, биелэх боломж бага, бүр огт биелэх боломжгүй юм зүйлийн тухай ярихад хэрэглэгддэг юм 20 дугаар зүйлийн болц төвлөрийг багш та бүхэнд зааж сууслаа. Хичээлийн эхэнд нөгөө хүүхэд наснд хүргэж өгдөг галт тэр хэрвээ байсан бол хүн бүхэн суундаа гэж хаяа би боддог юм а гэсэн энэ үгээрийг орчуулах цаг болсон байна. Та бүхнийг орчуулад бичээд явуулсан байх гэж найдаж байна. Одоо ингээд багштайгаа хамтраад энэ дууны эхний бадгийг бүгдээрээ орчуулцгаая. За. Хүүхэд наснд хүргэж өгдөг галт тэрэг хэрвээ байдаг бол хүн бүхэн суундаа гэж хаяа би боддог юм. За энэ үгээрийг орчуулж амжаагүйсэн бол одоо бүгдээрээ орчуулаараа багш та бүхэнд багахан хэмжээний цаг өгье. Орчуулаад багш руугаа явуулаараа. Хүүхэд наснд хүргэж өгдөг галт тэрэг хэрвээ байсан бол хийсвэр зүйлийн тухай яриад байна. Хийсвэр галт тэргийг бид нэр хүсэн бодоод байна, тийм ээ. Хүн бүхэн суундаа гэж хаяа би боддог юм а гэсэн ийм үгээрийг бүгдээрээ бичих байна. За ингэж эхэлцгээе. Sometimes I think, за гişүү хэлбэр нь орж ирлээ. If there were a train which takes to their childhood. За энэ дэр бас нэг юм төр азнаад
орчуулаад төрсгсоод хэлж өгье. Гол өгүүлбэрээр дандаа энэ өгүүлбэрүүд маань эхэлсэн байж байгаа. Гишүүн өгүүлбэр нь хойно орсон байгаа. Англиас сурч байгаа хүмүүс бол гол өгүүлбэр гишүүн өгүүлбэр хоёрыг хаана нь хэлж оруулах вэ гэдгийг их асуудаг. Аль нь илүү зүгээр юм бэ гэж асуудаг. Англи хэл их сурч байгаа, дадлаа олоогүй, одоо зөв дадал барилыг өөрөө болгож чадаагүй юм тохиолдолд хамгийн ихний хэлжинд гол өгүүлбэрээс нь эхэлж явах нь их зүйтэй зүгээр. Яагаад гол өгүүлбэрээс нь эхэлж явах хэрэгтэй юм бэ гэхээр одоо гол өгүүлбэр дээр бол passive form, negative form, general, disjunctive, special гэсэн энэ 5 хэлбэр дээр 5 л тэр нь энэ гол өгүүлбэрт орж ирдэг. Мөн юу яаж болно? Гишүүн өгүүлбэрээр нь эхэлж болно. Тухайн өгүүлбэр нь гишүүн өгүүлбэрээр нь эхлэхийг үлнэ. If a kiss were a snowflake гэж таслал тавина. Одоо энэ дээр хараараа. Хүүхэд насанд хүргэж өгдөг галт тэрэг хэрвээ байдаг бол гэж байна. Тэгэхээр if гэдэг нь хэрвээ гэсэн үг. There were a train. There were a train гэдэг нь яаж юм бэ тэр? Галт тэрэг байдаг бол гэдэг нөгөө гишүүн өгүүлбэрийг past simple tense дээр бичсэн байна. За тэгэхээр энэ дээр бас нэг юм орчиж байгаа. Ямар галт тэрэг юм бэ? Одоо нэг тодтол гишүүн өгүүлбэр орчиж байна. Train тодтол гишүүн өгүүлбэрийн хооронд нь холбогддог which гэсэн холбоосоор холбогдоод takes to the childhood. Хүүхэд насанд хүргэж өгдөг галт тэрэг. Ямар галт тэрэг вэ гэсэн асуултанд ингэж хариулагдаж байна. Хүүхэд насанд хүргэж өгдөг галт тэрэг байдаг бол гэсэн ийм өгүүлбэр орж ирж байна. За тэгээд гишүүн өгүүлбэр нь if гэж эхэлж байгаа учраас таслал тавиад одоо бүгдээ дууныхаа бадгийг орчуулж гүйцээе. Sometimes I think if there were a train which takes to the childhood, everyone одоо гол хөлөр нь орчиж байна. Would get on гэдэг нь одоо унаанд суух гэсэн юм хэлц орж иж байна. Phrasal verb гэж ярьдаг. Get on it гэж болно. За it гэдэг нь юу галж байгаа юм бэ? Train гэж байгаа. Train. За sometimes I think if there were a train which takes to the childhood, everyone would get on it. За ингэж орчуулахад хүүхэд насанд хүргэж өгдөг галт тэрэг хэрвээ байдаг бол хүн бүхэн суундаа гэж хаяа би боддог юм аа гэсэн хичээлээ ихэнд явсан энэ цаглаг аятай хүүхдийн хөөрхөн дууны эхний бадгийг бүгдээ орчууллаа. Гэрийн даалгавар багшин та бүхэнд мөнхийн усан байдаг бол хаанаас ч гэсэн олох юмсан. Миний ээжээ настай хүн хайртай ээжтэй өгөх юмсан гэсэн энэ өгүүлбэрийг орчуулад багш руугаа сэтгэл хэсгээр коммент хэсгээр бичээд явуулаарай гэсэн даалгавар өгч байна. Мөнхийн усан байдаг бол хаанаас ч гэсэн олох юмсан. Миний ээж настай хүн хайртай ээжтэй өгөх юмсан гэсэн ийм дууны бадгийг орчуулад гэрийн даалгаврынхаа хийгээд даалгавраа хийгээд хэр хичээлээ ойлгосон бэ гэдгээ багштай үзүүлээрэй, харуулаарай. За тэгээд ойлгохгүй байгаа зүйлээ комментсүүдээр бичиж явуулаарай. Ингээд энэ өдрийн хичээл энэ хүрээд өндөрлөж байна. Анхаарал тавьсанд та бүхэнд баярлалаа. Эх 7 хоногийн баасан гарагийн 13 цагаас дахин уулзъя. Баярлалаа. Баяртай.